Хурлын дарга эрхэм гишүүдээ. Улсын хурлын гишүүн Амгаланбаатараас 2025 оны 3 дугаар сарын 17-ны өдөр Улсын хурл өргөн мэдүүлсэн амьтны тухай хууль нэмэлт өөрчлөлт оруулах тухай хуулийн төслийг хэлцэх хэсэг асуудлыг Улсын хурлын чуулганы нэгдсэн хуралдаанаар 2025 оны 3 сарын 27-ны өдөр хэлтсэн шийдвэрлэж анхны хэлтсүүлэгт бэлтгүүлэхээр байгаль орчин хүн зүйтэй аж ахуйн байнгын хороонд шилжүүлсэн. Байгаль орчин хүн зүйтэй аж ахуйн байнгын хороо 2025 оны 4-р сарын 15-ны өдрийн хуралдаанаараа хуулийн төслийн анхны хэлтсүүлгийг Монгол Улсын Их Хурлын чуулганы хуралдааны дэгийн тухай хуулийн 39-р зүйл заасны дагуу явуулж хуулийн төслийг зүйл бүрээр хэлцлээ. Байнгын хорооны хуралдаанаар хуулийн төслийн анхны хэлтсүүлэг явуулах үед Улсын хурлын гишүүн Лүндэг төсөл дагнасан бол гэж тусгасныг тодруулж оновчтой үг хэрэглээгүйгээс үүдэн хийдэл зөрчил гарах эрсдэл үүсэх хэсэг талаар хууль санаачлагтаас асуулт асууж үг хэлсэн болно. Улсын хурлын гишүүн Наранбаатар төслийн 1-р зүйлд өөрийн болон бусдын амнаас эрүүл мэнд мал сүргээ хамгаалах зайлшгүй шаардлагаар саарал чон агнасан тохиолдолд амьтны тухай хуулийн 25-ын 1 дэх заалт хамаарахгүй байхаар төслийн дагаж мөрдөх хугацааг 2025 оны 6 дугаар сарын 1-ний өдрөөр байхаар өөрчлөн найруулах зарчмын зөрүүтэй санал гаргасныг хуралдаанд оролцсон гишүүдийн олонх дэмжсэн. Байнгын хорооны хуралдаанаар Улсын хурлын гишүүнээс гаргасан зарчмын зөрүүтэй саналын томьёол болон анхны хэлтсүүлгийг явуулсан талаарх байгаль байнгын хорооны санал дүгнэлтийг та бүхэнд хүргүүлсэн болно. Улсын хурлын эрхэм гишүүдээ, амьтны тухай хууль нэмэлт өөрчлөлт оруулах тухай хуулийн төслийн анхны хэлтсүүлгийг явуулсан талаарх байгаль орчин хүн зүйтэй аж ахуйн байнгын хорооны санал дүгнэлт зарчмын зөрүүтэй саналын томьёолыг хэлтсэн шийдвэрлэж өгөхийг та бүхнээс хүсье. Анхаарал тавьсанд баярлалаа.